Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2013 оны 7 сарын 15-ны 80-р тогтоолоор замын хөдөлгөөний дурамт нэмэлт өөрчлөлт орсон билээ. Энэхүү шин дүрм өнөөдөр орноос үе 2013 оны 8-р сарын 31-ний 00 цагаас эхлээд хэрэгжиж эхлэх гэж байгаа юм аа. Энэ талаар өнөөдөр нийслэлийн хангар ордонд холбогдох хүмүүс нь мэдээлэл өглөө. Ингээд 8 сарын 1-ээс буюу одоо өнөө шөнийн 00 цагаас эхлүүлээд Улаанбаатар хотын дотор замын хөдөлгөөний дүрм зэрчиж хурд тэтрүүлсэн гэрэл дохой зөрчсөн одоо автомашинуудад энэ торгуулийн хуудас очно. За энэ дээр бол энэ зөрчлийн тухай фото зураг, хаяг, адрес одоо бүх юмнууд ингэ байж байгаа. Энэ журам заагснаар бол зөрчлийн мэддэх бас сүлэж авсан тухайн зөрчил гаргасан тэврийн хэрэгслийн жинхэнэ эзэмшигч өмчлөгч маань 14 хоногийн дотор бол сайн дураараа торгуулийнхаа төлбөрийг тухайн одоо зөрчлийн хуудас дээр бүртгэгдсэн байгаа энэ дансанд бол тушаах хэрэгтэй байж байгаа. Энэ торгуулийнхаа арга хэмжээг тушаагаагүй энэ торгуулаас зайлс хийсэн тохиолдолд бол эрх бүхий одоо албан тушаалтан шилжүүлж тухайн арга хэмжээг бол тооцно. Эрх бүхий албан тушаалтан гэдэг нь болохоор замын сатагийн одоо алба хаагчд байна. Мөн одоо цаашлаад шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагыг одоо бас энэ үйл ажиллагаанд бол татан оролцуулнаа. Магадгүй одоо энэ торгуул шийтгэлээ төлөхгүй цухтаагаад байгаа эдгээр жолооч нарыг бол цагдаагийн байгууллагын тухайн хууль болон эргэн басан шийтгэх хуульд одоо заагдсан хойшлуулшгүй ажиллагааны хүрээнд бол олж тогтоож арга хэмжээг бол ноогдуулнаа. Ингэхдээ одоо хөндрүүл үүсэх нөхцөлийг бас авч үзнэ. Урд өмнө одоо гаргаж ирсэн зөрчлүүдийг архивын одоо бидд байгаа мэдээллийн базаасаа шүүж үзэн удаа дараа энэ зөрчлийг гаргасан байх юм бол одоо магадгүй одоо торгуулийн арга хэмжээ биш. Захиргааны үсгийн тухайлбал 25-5 заасны дагуу 6 сараас 2 жил хүртэл хугацаагаар одоо тэврийн өсч жолоодох эрхийн төтгөлзүүлэх ийм арга хэмжээг бол ноогдуулахаар бол бүх ажил юм бол хийгдсэн байж байгаа. За торгуулийн арга хэмжээ захиргааны үсгийн тухайлбал 25-5 зааснаар бол 10,000 төгрөгөөр бол торгогдох ийм зүйлтэй байж байгаа. А хэрвээ ингээд зөрчлөө төлөхгүй зайлс хийгээд байвал магадгүй одоо эрх асах арга хэмжээг нь бол оногдууллаа гэдэг бол хэлмээр. Зөрчил нь одоо нотлогдохгүй байх юм бол тухайн зөрчлөөс бол хариуцлагаас чөлөөлөх одоо ийм үндэслэл бол байж байгаа. Гэхдээ энэ 10 хоногийн дотор гомдол гарах иргэд маань ямар зүйл байгаа вэ гэхээр тухайн одоо автомашиныг өөрөө барьдгүй гэр бүлийнх нь хүнийг бариад одоо хөдөлгөөнд оролцдог байх юм бол тэр гэр бүлийнхээ хүнийг би одоо энэ машиныг барьж яваагүй энэ гэр бүлийнхээ хүнийг барьж авсан гэдгээ нотлоод ингэх юм бол эргээд гэр бүлийнхэн хүмүүс дээр хариуцлага хүлээх энэ талын одоо үйл хаалт бол нээлттэй байгаа гэдгийг бол бас хэлмээр байна. За Монгол Улсын хөдөлгөөний аюулгүй байдлын тухайн хууль дээр зааснаар бол тухайн тэврийн эрсдлийг өмчлөөс хассан бол 7 хоногийн дотор тухайн тэврийн эрсдлийг өмчлөж авсан этгээд одоо хуулийн байгууллага бол этгээд хуулийн этгээд бол 72 цагийн дотор нэр усаа шилжүүлсэн байх ёстой. Энэ үүргээ биелүүлсэн иргэдийн тухайд бол ямар нэгэн байдлаар одоо бусдын өмнөөс одоо торгуул шийтгэлийн хууц сүлээж авах ийм одоо зөрчил бол байхгүй. Тэгэхээр иргэдийн тухайд бол энэ автомашиныхаа өөрөө ундгүй өөр бусдад шилжүүлсэн байдаг автомашин байдаг бол нэр усын нэнийн даруй одоо шилжүүлэх шаардлагатай гэдгийг бол бас нийт телевиз үзэж байгаа бас жолооч иргэдтэй бол хэлмээр байна. За тэгэхээр торгуулийн орлого одоо хаана орох вэ? Ямар юм зарцуулагдах вэ гэж асууж байна. Тэгэхээр энэ бол захиргааны хариуцлагын тухай хуулийн дагуу замын хөдөлгөөний дүрэм зэрчсэн зөрчлийн одоо ч гэсэн торгож байгаа шүү дээ. Тэгэхээр тэр торгуулийн орлого бол төсөв рүү ордог. Тэгэхээр төсөв өөр төсвийн одоо зарцуулалтаар тэгээ зарцуулагдана гэсэн үг. За торгууль бол нийслэлийн төрийн санд тусдаа дансна гэгээд зөвхөн энэ камераар илрүүлсэн зөрчлүүдийн торгууль бол тэр дансанд төвлөрнө. Энийг бол альч банкнаас хийж болно, ямар ч хэлбэрээр хийж болно. Мобайл хэлбэрээр шилжүүлж болно, картнаасаа шилжүүлж болно, бэлнээр шилжүүлж болно. Хүн одоо цаг заваа хэмнээд ямар ч одоо нөхцөлөөр шилжүүлэх бүрэн боломжтой. Гэрээ аягаар очисон зөрчил дээр тухайн жолооч хурд тэтрүүлсэн гэдэг зөрчлөөр арга хэмжээ тооцогдох байлаа. Энэ торгуулаа төлөөгүй явж хагаад дараа цагдаагийн байгууллагын ажилтан өөр зөрчил гаргаад зохицогдох юм бол тэр жолооч тэр гаргасан зөрчил дээр голын замд үүрэг гүсгэж байгаа цагдаагийн байгууллагын ажилтны оролцоор торгуулийн бол арга хэмжээ бол авагданаа. Зөрчил гэдэг нь болохоор эхний зөрчлийг бол тэр хүн гаргасан дараагийн зөрчлийг бол дахиад өөр газар явж хагаад гаргаж байгаа тул дараагийн тэр зөрчил дээр бол арга хэмжээг бол тооцно. Тэгэхээр энэ торгуулийн 14 хоногийн дотор төлөхгүй зайлс хийгээд яваад байгаа эдгээр тэврийн эрсдлүүдийг бол цагдаагийн байгууллага бүртгэлдээ аавна. Мөн одоо годам зам дэвтэр шалгалт хийж байгаа цагдаагийн албан хаагч нар илрүүлж одоо бичиг үрдийг хурааж авч шилжүүлэх ийм бас арга хэмжээ зохицуулалт бол хийгдсэн байж байгаа. Тэгэхээр ер нь бол замын хөдөлгөөний дүрм зөрчөөд хяналтын камерт зөрчил нь баримтлагдсан жолооч нарын тухайд бол ямар нэгэн байдлаар хариуцлагаас мултрах боломж олдсоо байхгүй юмаа гэдэг нь бол энэ хариуцлагатайгаар бас хэлмээр байна. Тухайн зөрчил гарсан этгээдийн гэрийн хаяг болон бус мэдээллийг бол манайх сүлжээгээр холбогдсон онлайнаар шууд тухайн агшинд нь авч чадчих байгаа. Банкнаас төлбөр төлсөн мэдээллийг бас яг онлайнаар бид холбогдсон байгаа учраас тухайн агшинд нь авч чадчих байгаа гэж бодож байна.